Монгол төрийн босго үндсэн хуулин дээр тангараг өргөсөн хүмүүсийн бүхий л үйл ажиллагаа өндөр ёс зүйтэй, хариуцлагатай ил тод байхыг ард түмэн шаардсаар байгаамаа. Ороо уулсан байна, цаг давчуу байна гээд шудраад шуураад явж болно. Гэхдээ 1992 оны 1 сарын 13-ны өдрийн 11 цаг 35 минутанд батлагдсан үндсэн хуулийн 33 жилийн ой дээр энэ үндсэн хуулийн үнэт зүйлийг сорилт болсон өдрүүд өнгөрсөн сар гаруйн хугацаанд болсон юм а. Тийм учраас Монгол улсын засаглалын салаа мөчрийн нэг болох хууль тогтоох байгууллагыг тэргүүлэх гэж байгаа. Тодорхой хугацаанд даргын үүргийг гүйцэтгэж гин гэдэг бол асар өндөр итгэл үнэмшил хийгээд ёс зүй шаардсан ажил аа. Тийм учраас эрх баригч намын бүлгийн зүгээс 100% саналаар Бат Эрдэнэ гишүүнийг бас санал болгож байгаа. Монгол улсын төр тунгалаг байх энэ парламент ёсны дархлааг хамгаалах, хэлбэлзэлтгүйгээр хамгаалах энэ итгэл үнэмшил бол ард иргэдэд байсаар байгаа. Гэхдээ сүүлийн үед парламентын нэр хүндэд халдах, хууль тогтоогч нарын санаатай болон санамсаргүй гаргаж байгаа үйлдэл, ёс зүйн үйлдлээс болж Монголын парламентад итгэх иргэдийн итгэл унасаар байгаа. Тийм учраас нэг үхрийн эвэр доргивол мянган үхрийн эвэр доргино гэдэг шиг нэг парламентын гишүүний одоо ёс зүйтэй үйлдэл эс үйлдэл нь, ёс зүйн үйлдэл эс үйлдэл нь парламентат ёсны энэ одоо дархлааг сулруулахад хүргэж байгаа юм. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын 1-1-4 дээр энэ парламентат ёсны дархлаа бол өөрөө Монгол улсын тусгаар тогтнол эрх чөлөөт байдал, бүрэн эрхт байдлын баталгаа гэсэн зүйл байгаа. Энэ хоёр том дэлхийн стратегийн тоглогч гүрний дунд байгаа цөөн хүн амтай, эдийн засгийн хувьд уул уурхаагаас хэт хамааралтай, жилийн дөрвөн улиралтай гэсэн хэрнээсээ асар агуу түүхтэй, асар том ирээдүйтэй Монгол улсын хувьд иргэдийн эрх чөлөөтэй, итгэл үнэмшилтэй, чөлөөт нийгмийн үр шимийг хүртдэг хуулийн засаглалтай байх энэ дархан одоо хилийн баталгаа бол хуулийн засаглал бөгөөд парламент ёсны дархлаа юм а. Тийм учраас өнгөрсөн хугацаануудад болж байгаа парламент ёсонд одоо сорилт болж байгаа энэ үйл явдлуудыг цаашд нь зөв голдрол руу нь оруулж парламентын хууль тогтоох мөн одоо хяналт тавих энэ бүрэн эрхийг нь итгэл төгс үргэлжлүүлэх, иргэд олон нийтэд парламентын засаглалын тэр одоо итгэл үнэмшилтэй зөв хуулийн дагуух энэ шударга ёсны одоо тогтоогч байх энэ боломжийг нь илүү ахиулахад парламентыг удирдаж байгаа хүн, чиглүүлж байгаа хүн, хурлыг даргалж байгаа хүний итгэл үнэмшил асар чухал. Зөвхөн нэг удаагийн тохиолдол биш, олон удаагийн тохиолдол дээр тэр парламентын спикерийн суудал дээр сууж байгаа хүнээс асар өндөр ёс зүйг шаардж байгаа тэр моментууд, түүнээ бас одоо бид нар батлаж хамгаалж хангаж чадж байгаа хэсэгтэй холбоотой энэ сорилтууд тулгамдсан юм а. Тийм учраас парламентыг удирдана гэдэг бол явц сурахгүйгээр аль нэгэн намын эрх ашиг гэхгүйгээр, аль нэгэн салбарын эрх ашиг гэхгүйгээр Монгол улсын нийт иргэдийн эрх ашиг, Монгол түмний язгуур ашиг сонирхол эрмэлзлийн төлөө явж явах ёстой. Тэр энэ итгэл үнэмшилтэй үнэнч байгаарай гэж одоо Бат Эрдэнэ гишүүнд хүсье. Монгол төрийн босго бол дандаа өндөр байж ирсэн. Энэ бол дэлхийг эзэлсэн Чингисийн төрийн үргэлжлэл юм. Гэхдээ өнөөдөр үүнтэй харьцуулахад манай ард иргэдийн амьдрал амжиргаа хангалтгүй байгаамаа. Тийм учраас Монгол төрийн төлөө, хууль ёсны төлөө өдрийн бодол шөнийн зүүд болж хичээн ажиллаасай, өргөсөн тангарагтаа үнэнч байгаасай гэдэг үгийг тэмдэглэлд үлдээж энэхүү үг хэлж байгаамаа. Танд амжилт хүсье.